Эрдэнэс таван тулгаа компаниас цагийн асуудлаар мэдээлэл өглөө. Тус компани 2018 онд 2084-ийн орлоготой ажиллаж улсын төсөв 510 тэрэм төгрөг төвлөрүүлсэн тухай. За түүхэндээ хамгийн өндөр үзүүлэлт болоод байгаа тухай мэдээллээ. Энэ жил эргэн бүр тологсон 1072 хувьцаага эргэлтэд оруулах олон улсын хөрөнгөний зах зээлд IFO гаргах зэрэг томоохон ажлууд хүлээгдэж байна. Эрдэнэс таван тулгаа хувьцаат компани байгуулагдсан цагаас өнөөг хүртэл нийт 45.8 сая тонн нүүрс олборлож 4.6 их найт төгрөг буюу 2.1 тэрбум амрикт долларын борлуулалтын орлоготой ажилласан байдаг. Үүнээс сүүлийн 2 жил буюу 2017-18 онуудад 3.1 их найт төгрөгийн орлогыг олоод байна. Улсын хурал засгийн газараас олон улсын зах зээлд IPO гаргах үүрэг өгснөөс хойш ордыг ашиглах тээзүүг бүрэн боловсруулж нүүрс баяжуулах үйлдвэр, усан хангамж, төмөр зам, автозам, цахилгаан станц зэрэг дэд бүтцийн төслүүдийг хөдөлгөх тооцоо судалгаа хийж боловсруулсан байна. Эдгээр төслүүдийг санхүүжүүлэхэд эхний ээлжид 1 тэрбум долларын санхүүжилт босгох шаардлагатай байгаа юм байна. Манай компанитай 100% хамааралтай төслүүдэд шаардлагатай мөнгөлөд тэрбум доллараас дээш байгаа. Мөн улс орны одоо энэ дэд бүтцийн бүтээн байгуулалттай холбоотой төслүүдийг давхар санхүүжүүлээд уялдуулаа явбал төрөөс мөн дахиж шийдвэр нэмж гарна. Энтэйгээ уялдуулбал бид нар бол нэг 2-3 тэрбум доллар шаардлагатай байна гэсэн. Энийг л санхүүжүүлэхэд бид нар хэдэн хувийн гаргаад тавихад ямар боломж олдсоо бүрдэх вэ гэдгээс л их хамаар. Тус компани 14% Монголын 2 сая гаруй хүн эзэмшдэг. 4-р сард болох тус компани төлөөлөл удирдах зөвлөлийн хурлаар ноогдл ашиг тарах асуудал яригдана гэж байна. Апдейтлсэн тайлан гараад бид нар энэ жил ямар төслүүдтэй хит хитүү байр хөрөнгө оруулахын гэдэг мэдээллүүд маань баталгаажаад сая төлөөлөл удирдах зөвлөлөөр 12 сарын 27-нд батлагдсан байгаа. Энэ хөрөнгө оруулалтын хит хитүү нь байх юм. За шууд ногдл ашигт нь буюу цэвэр ашигын хэмжээнд нь хэд байхын гэдгийг одоо энэ аудитлагдсан тайлан үүний дараа манай төлөөлөл удирдах зүг шийднэ. Ингээд нэгжийн үнэлгээ тодорхой болоод үүний дараа хувьцаа эзэмшигчдийн хурлаар асуудлыг ярина. Өнгөрсөн жил Чалко компанид 1 тонн нүүрсийг 61 доллараар нийлүүлж байсан бол одоо 63 доллар болгож нэмэгдүүлжээ. Харин цанхын баруун уурхайн нүүрсийг 71 доллараар зарж байгаа юм байна. Компани сүүлийн 2 жил өндөр ашигтай ажилласнаар 2011 оноос хойш үүссэн гадаа дотоод өрөө бүрэн төлж дууссан. Өнгөрсөн 5-7 ордын нөөцийг ахин судалж 8 тэрбум тонн буюу түүнээс дээш хэмжээтэй нөөцтэй байх боломжтой гэж тогтоосон юм а. Компани бас нэр хүндгэж байгаа. Санхүүгийн